Ээжээ, таны минь хайрыг далай тайзуурлвэл эцэж цуцшгүй жаргалтай сэлэх үр чинь бий билээ. Ээжээ, таны минь ачлыг тэнгэртэй зөөрлвэл эцсийн хязгаарыг нь хүртэл дүүлэн нисэх үр чинь бий билээ. Ээждээн загтал бичээрэй. Эхчэн 8 хүүхэд төрүүлсэн, 9 хүүхэд өсгсөн. Тэгээ 6 хүү, 3 охинтой. Манай өвгөний маань баг дүүн жирэмснээс болоод тэгээд охин маань өнцөө үдцэн тэгээд 2 настай байхад нь бид хоёр авч өсгч хүн болгосон. Тэгээд охинтойгоо ингээд 9 хүүхэдтэй бид нар геологтойсэн тэр цэцэрлэг энтер байхгүй шүү дээ. Тэгээ анхныхаа хүүхдийг гаргачаад одоо хүүгээ бүр хитрхи хайрлаа тэгд юм уу? Бэгэнсээр агаад нөгөө хатга ахуулцсан. Тэгээ нөгөөтгч уйлаад би цугал уйлж ийсэн да эмлэх төвчдээ уйлаад байдаг би дагаж уйлаад л хүн тэгж хүнээр хүн хийн гэдэг чи тийм амар юм биш. Хүүхдээ нөгөө хайрлаа л эндүүдэд талаадаг байхгүй юу? Нөгөө өлгийгөө засчаа. Би хүүхдээ тэмэрчээд усуун тавиараа гэхээр нөгөөтгөө тавьж өлгийдэд нөгөө хүүхд нь ингээд эндүүний хоргүй гэдээр ингээд улаа яриа. Тэгэл нөгөө эмч үдэд хүүхдийнхээ заавууг эндүүддгүү гэхгүй юу? Ерөөсө дандаа л эндүүддэг. Ерөөсө эндүүдэж тавьчаал дахиад аваад нөгөө эндүүдэд тэгсэн чинь бүр тэмж хүүгээ хүртэл бүр бараг л туслах хийжсэн байна анхныхаа хүү. Тэгээ хүүхдүүд чинь ажилд ороод анхныхаа цалингаар ээжтэй ингээл мэлэг мэлэг авцгаад өгчтэй айгүй баярлдаг би. Би хүүхдүүдэд зэмлчээд аргаддггүй. Үндсэн хань үнсдэг байхгүй. Бүгдээрингийн тэгэл ингээл баг заримдаа манад нэг өрсөн инженер хөхөрчээсэй. Нэг орон дээр ийшээ хоёр баг дөрвийг ингээд унтуулчихдаг. Би ч нөгөө айл болгоныг нэг морин хуурчтай бол гэж өөрөө бас нэг морин хуурын хамжанд сууж. Тэгээд тэр морин хуураа нэг охиныхоо хүүд бэлгэлж ирсэн. Хамгийн бага охиныхоо хүүд. Тэр маань одоо 2-3 айл ч одоо морин хуурчтай болсон. Дөгөлдөр хуур сурахыг чинь нөгөө миний зээ охин сурч байгаа байхгүй 4 настай. Тэгээд цэцэрлэг юм дий. Ээж нь одоо төгөлдөр хуур сургын охиндаа гэсэн. Ээж нь ажилтаа болохоор байн хажууд нь байхгүй. Одоохонд би байж байгаа хажууд нь. Тэгээд төгөлдөр хуурын багш авч өгсөө бит хоёр. Тэгээд нөгөө охиныхоо сурсан имийг би сурах ёстой. Заавал сурах ёстой. Тэгээд хоёулаа сурч байгаа. Тэг би үүнээ сайн хяна. Нөгөө хоёр банд маань Японд ажиллаж байхгүй юу? Тэхээр нь ерөөсөө энэ Монгол телевизээр япон хэл зааж ахгүй. Тэгэхээр би телевизээр тэр өсгнүүдийг сурч ирсэн. Тэгээ телевизээр гарч байгаа юм чинь хараад бичгэд аяг хүрцэн шүү дээ. Нэг ингээл гараад алга болчихдээ юм чинь. 2-3 давтаж ийж үзэн тэрийг харж үзэж суурах аяггүй дуртай. Тэгээд одоо японоор бас би одоо тэр тийм хүн тедэн настаа гэдэг бас хилчнэ. Оо манай хүүхдүүд чинь тэгээд аав ээж хоёрыгоо нөгөө юугаар аяллаар Япон орныг үзүүлсэн. Тэ. Ер нь тэгээд олон хүүхэд гаргасанныхаа буйнд бит хоёр одоо жаргаж гин өө. Тэгээд ээж тийшээ зөөлчлөөр бит хоёрыг дандаа явуулчихдаг. Хайнан, Чэжу тэгээд Солонгос Японоор явсан. Гэтэ хүүхдүүд маань амьдрал нь төвшин тэгэл янз бүрийн арих дарс янз бүрийн ууж бийж эцгийнхээ сэтгэлийг зовоохгүй байвал тэр жаргал сэтгэл амар байдаг. Эд мөнгө тийм юм бэрэггүй. Бүгдээрээ эрүү саруул элэг бүтэн тэгэл төвшин амгалан амьдралтай байвал болох юм. Эчээ таны минь хайрыг далай тайзуурлвэл эцэж цуцшгүй жаргалтай сэлэх үр чинь бий билээ. Ээжээ, таны минь ачлыг тэнгэртэй зөөрлвөл эцсийн хязгаарыг нь хүртэл дүүлэн нисэх үр чинь бий билээ. Ээждээ загтал бичээрэй.